сонгон хайхын дүр хүмүүр эрхлэлтийг нэмэгдүүлэх ажлын байрыг бий болгохуднаас хамтдаа хөдөлмөрлөй, хамтдаа хөгжиж нэгдсэн өдрлөг зохион байгууллаа. Тус өдрлөгөөр хүнсний эрхийн бичиг авдаг 100 иргэнийг шууд ажлын байртай болгож, ажил хайж байгаа иргэдэд ажлын байранд зуучлалаа. Сүгнайхан дүүргийн зүгээс иргэдийн хөдөлмөр эрхлэлийг дэмжих, ажлын байранд зуучлах, хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурталчлан борлуулахыг дэмжих үүднээс нэгдсэн өдрлөг зохион байгууллаа. Мөн иргэдийг ажлын байрт олгох үүднээс хүнсний талон авдаг хөдөлмөрийн насны 18-аас 35 насны 100 залууг шууд ажлын байрт олголоо. Мөн өдөрлөгөөр иргэд ажил олгогчдтай шууд ярилцлага хийж ажлын байртаа болох нөхцөлийг бүрдүүлсэн юм. За дөрвөн хэмжээнд идэвхтэй ажил хайдаг 700 гаруй иргэн байдаг. Эдгээр иргэд өдөрлөгөө дамжуулан ажлын байртаа болох боломжтой боллоо. 2024 оны цагдаа үйл ажиллагааны хөтөлбөрт одоо бас энэ ажлын байрыг нэмэгдүүлэх, за ажил олгогч төвийн хвшлэгтэй хамтарч ажиллахад олон одоо бас саналууд хөтөлбөрөөр гарсан. За энэний нэг одоо бас ажил зохион байгуулагдаж байна. За өдөр арга хэмжээнд ба сөнгө архын дүүргийн нутаг дэвсгэртээр үйл ажиллагаа явуулдаг томоохон ажгүй нэгжүүд, сүү хувьцаат компани, намын хайлтэн, ТСО ингээд одоо усад салбарын ажхуй нэгжүүд оролцож байгаа шууд одоо ажлын байрны ярьслах хийгээд одоо ажил жуулчлах энэ одоо арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За өнгөрсөн одоо 21 онд бол сонгоархын дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хилцэнд 6,000 одоо ажлын байрны захиалга ирж иргэдэд одоо бас таниулах ажлын байр зөөчлөх ажил хийгдэж за 1000 гаруй одоо иргэд маань яг хөдөлмөр халамж үйлчилгээний хилцээр дамжиж одоо ажилд орсон байна. Манайх дүүргийн нутгийн зөвлөл дээр томоохон ажхуй үйлдвэрлүүлгээ явуулдаг одоо 5-аас 7 байгууллага байдаг. Тэр байгууллагатай шууд ажлын ярилцлага хийгээд энэ үйл ажиллагаа хөтөлбөрлөлтөд оролцсон. Хүсний эрхийн бичиг үйлчилгээ авдаг буюу хөдөлмөрийн өвчтөртэй хайдаг залуучуудаа бид нар илүү хамарсан нэг үйл ажиллагаандаа номон хайдаг компани маань олонгууд байнга бид бүхний хамт ажиллагаа маш сайтай байдаг. Тэгээ үүнийхээ үрээнд бид бүхэн бол одоо 100 иргэн яг залуучдын хөдөлмөрт 18-аас 35 насны залуучдыг ажлын байр байнга тасалбарт авч ажиллана гэсэн үгтэй сайн санамжтай дээр гараас гаргаж ажиллалаа. Өдөрлийн байдлын мэдээгээр харахтай бол одоо яг 665 иргэн яг байнга ажлын байр хайж бүртгэл хийгдсэн байна. А үүнээс олонгоод тухайн мэдээж аж ахуй нэгж байгуулга ажил олгогч нар маань өөрснөө 18-35 насны залуучуудыг авах сонирхолтой байдаг. А үүнээс дотроо олонгоод үйлчилгээний салбарт ажиллах сонирхолтой байдаг учраас энэ бүхэн яг дуустал ачигч, үйлчлэгч, касс, яруу хэлтэн гэдэг энэ хүмүүсийг бид бүгд танилцан холбон зуршилж Сүгнайхан дүүрэг 2022-оос 2023 онд хөдөлмөр эрхлэлийг дэмжих хөтөлбөрүүд хэрэгжүүлж байна. Өнд хүчлийн бэрхшээлтэй иргэд ажлын байраар хангах, аж ахуй эрхлэгчдийг ажлын байраар хангах, залуучдын хөдөлмөр эрхлэлт, ахмадын хөдөлмөр эрхлэлт, ногоон ажлын байрыг дэмжих хөтөлбөрүүдийг багтаж байна. Залуучууд ажлын байр өгсчүүдэд бас ажлын дэмжих ийм янз янзын ийм яг өөр өөрсний тохирсон ийм төсөл хөтөлбөрүүд явагдах юм байна. Тэр үүнтэй танилцаж бас их мэдэж авлаа. Би өөрөө Монгол гэрийн оосор бүч. Тэгээ бүх гэрийн юмыг ойж ширж томж ингээд наран туул за хар өрн дээр ингээд өөрөө одоо биелүүлдэг. Түүнээс энэ ирснээр би одоо тэр нэг Ахмадыг дэмжих төсөл хөтөлбөр хамрагдаж бүлэгт нь хэлсэж ингэж одоо ажлын байртай болох ийм боломж нэгж байгаа маш их баяртай байна. Гэрээрээ үйлдвэрлэлээ эрхэлдэг, хүүхдээ харанга, гэрээрээ нэхий боловсруулалт, арьс нэхий боловсруулдаг, хажуугаар нь гар урлалын зүйлүүдийг хийдэг. Ингээд гэрээрээ бизнес эрхлэгч эмэгтэй байгаа юм аа. Бизнес эрхлэгч эмэгтэй өртөл эмэгтэйчүүдийн эдэ гэсэн нэг тийм төсөл байгаа юм байна. Тэ одоо хүүхэд хөгжүүлэх, хүүхэд тарих үйлчлэгээ бас байгаа юм. Ийм төсөлбөр байгаа юм байна. Энэ бол айгүй гоё юм уу шүү дээ. Нийтдээ 100-аад ажлын байр зарцсан байгаа. Ажилчтай аваад төсөл маань ихэлцээ явж байгаа. Ажилчтай аваад явж байгаа. Одоо 20-30 хүн авна гэсэн төлөвлөгөөтэй л явж байна. Ер нь сонгоархын дүүргийн хувьд бол бас хайрцангуй хүн амхтэй тийм болохоор гайгүй ахал гэж бодож байна. За Монго зорилт бүлгийн буюу хөгжлийн бэрхшээлт иргэдэг ажлын байраар хангах, ажлуурыг ажлын байранд зуучлах, ажлын шууд ярилцлагад оруулж хөдөлмөр эрхлэх боломжийг нэмэгдүүллээ.